Саяхан одоо олон мянгуудаа зөвлөсөн залуучуудын жагсаалыг та бид манд өөрсдөө хараад янз янзаар л өгнөсөн байх. Энэ залуучууд зөвхөн эрх баригчдын эсвэл жагссан залуучууд биш байдаг байхгүй. Энэ залуучууд өнгөрсөн цаг хугацаа, ирээдүйд ирж болзошгүй тэр цаг хугацаа эсэргүүцсэн. Нийгмээс, төрөөс, энэ улс төрөөс, улс төрчдөөс, улс төрийн намуудаас томоохон хэмжээний өөрчлөлт шинжилтийг хүсэж байгаа тийм хүсэмжлэл байсан. Энийг бол бизнес их сонгоор мэдрэх ёстой гэж. Нэгэнтээ энэ залуу үеч нь өөрөө 21-р зуунд өсөөд хүмүүжээл арга барилыг олоод амьдралынхаа хэд маягийг олцсон нийгэм бий болоод байна. А энийг тэр арга барилаар тэр нийгмийн хүсэл шаардлагад нийцсэн бодлого концепцээр удирдахгүй болвол бид өнөөдрийн шиг ийм арга барилаар цаашаа гарахгүй болох юм шиг. Ардын нам яаж ялагдах гэдэг асуудал нэг нэгний асуудал ерөөсөө биш. Энэ чинь аль намын язад, аль нам засгийн их байх асуудал ахаа нэг юм асуудал биш. Монголын төр доктортой байх уу? Монгол улсын тусгаар тогтнол нь бүрэн баталгаатай байх уу? Үндснийх нь нэр нэгдэл нь хангалттай чадах уу? Энэ бүрэн бүтэн байдал нь байж чадах уугүй гэдэг асуудал дээр бид ярих ёстой юм. Тийм учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлыг улс төрийн намын санал нэгтгээд дэмжиж урагшлах уу? Мэдээж хэрэг бид сансан хэмжээнд бүтэн хийж чадахгүй нь ойлгомжтой. Хүн болгоны бодсон, судалсан, хүсэж байгаа, мөрөөдж байгаа байдал харьцангуй өөр байна. Гэхдээ бид тодорхой алхмыг хийж, тодорхой акцийг бий болгож чадахгүй гэдэг дээр л хэдүүлээ ярих шиг. Өнөөдөр бидний ардчилсан тогтолцоо шилжээд 30 жил, 30 гаруй жилийн хугацаанд энэ хэд маягаар амьдраад ирсэн. Бүх зүйлийг яг хүсэж байгаагаараа өөрчлөх боломж байхгүй. Бүр байхгүй. Жохон жигсэн өөрчлөлтийг хийх юм бол нийгмийн том хэмжээний зөвшөөрөл олж иж хийх нь тодорхой болсон нийгэм. Ахад биднес дэлхийн чиг хандлагыг илүү харах ёстой. Өнөөдөр манай залуу үе хуучин боддгийн 10 жилийн өмнө манай нам намын залуучууд хоорондоо бие биенээ харьцуулдаг байсан. Ардын намын залуучууд нэг юм, ардчлан намын залуучууд нэг юм, бусад намын залуучууд нэг юм гэдэг байдлаар өөрсдөө харьцуулдаг байсан. Гэтэл өнөөдрийн залуучууд өөр хоорондоо бие биенээ харьцуулахаас илүүтэйгээр дэлхийн залуучуудтай өөрсдөө харьцуулдаг тэр цаг үе дээр ирсэн байна. Тэгэхээр бид энэ дээр ухаан зарах ёстой болж байна. Яагаад гэхээр энэ ардчилсан парламентын тогтолцоотой төрийг энэ засаглалын хэлбэрийг хадгалж үлдэхийн тулд энийг бий болгож байгаа, бүрдүүлж байгаа институц болох улс төрийн намууд өөрөө хариуцлагатай болох ёстой болж байна. Өөр хоорондын жижиг сажиг ирэх ашиг, жижиг сажиг зөрчил гэж зүйлийг бид санаа хаяад энэ өөрчлөлт шинжилтийн талаар алхам хийх үгүй гэдэг энэ сонголтыг бид хийх ёстой гэдэг үгнээс өнөөдөр энэ санаачлалыг гаргаж тав хүндээ танилцуулж орж иж байгаа гэдгийг бас хэлмээр. За дөрөвдөж байгаа проблемуд байна. Улс төрийн намын одоо юу гэдгийг тэгш хараанаас гараагүй өсөлтөнд ороход хэд хэдэн янзын байдлаар өсөлтөнд орж байгаа. Хатуу гүшүүнчлэлтэй гүшүүнчлэлгүй 300 мөнгө гүшүүнтэй, 200 мөнгө гүшүүнтэй, 1000 гүшүүнтэй, 100 гүшүүнтэй гэдэг ярих юм бол харьцангуй зүйлүүд бол байна. Гэтэ бид энийг ахаал өөрчлөхийн төлөө санаачлалуудыг гаргаж гэж. Энэ нь өөрөө үндсэн хуулиар зохицуулагддгүй зарим зүйлүүд байна. Чи тав бүдний зарим сонссон бол улс төрийн намын хуулийг бид Эрх баригч намын хувьд өөрсөндөө зориулсан хууль гаргахгүй төлө ажиллаж байгаа шүү дээ. Улс төрийн намуудыг шин төвшөнд гаргах тэр хууль эрх зүйн бий болгож өгч. Бид ч гэсэн хөгжмөр шүү дээ. Шинжлэхмөр. Түүнээс өнөөдөр бид алийн болгон өөрийнхөө байгаль төвшөндөө таарсан хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд ажиллах юм. Улс төрийн нөлөөлөл ашиглаж олон улсын харилцаагаа сайжруулмаар ингээд ярих юм бол олон зүйл байна. Гэх мэтлээ тэр улс төрийн намын хуулиараа бид энэ тодорхой зохицуултуудыг хийгээд явах боломжоо бид ашиглах хэрэгтэй. Түүнээс юм л бол авчирч үнцэн үлэндээ гээд хөдөлгөөнгөө суух гэж боддог бодол бол бас сайн зүйл биш ээ. Харин бидэнд нэг л зүйл байх шээ. Бидэнд төвшөлтөд үзэл санаа байх шээ. Тэр үзэл санаан дээрээс тэр арга барилаа олж аваад өөрчлөлт шинжилтэд хийж чадсан бодлоо бид өнөөдрийн нийгмийн өмнө хүлээж байгаа үргээ биелүүлж чадлаа гэж боддог шээ. За тэгэхгүйгээр өнөөдрийн байдлаар аргацаасан байдлаар хэдүүлээ улс төр парламентын засаглалын төр гэж яваад нэг хол явахгүй нь бол маш тодорхой болсон шээ. Төрөний ташлаагийн хэлбэр бол тэгээ засаглалын хэлбэрийг олон нийтийн асуугаа сонгох юм. Тэгсэн гэмээр өнөөдөр бид хинбэ гэдгийг бас харах ёстой. Яг өнөөдрийн ковидын нөхцөл байдлаас үүдсэн дэлхийн нийтийг хямрааж байгаа байдал. Энэ Орос Украины дайн тулаанаас үүдэлтэйгээр Монгол улсад нөлөөлөл үзүүлж байгаа байдлыг бид харах ёстой шүү. Өнөөдөр Монгол улс дэлхийд ганцхан ийм нөхцөл байгаа улс. Бид өнөөдөр магадгүй нэг хүний засаглалтай, нэг хүн улс төрийн эрх мэдэлтэй байж идэг. Нэг хүн дангаараа их шийдвэр гаргадаг байсан бол бид 3 сарын хугацаатайгаар тусгаар тогтнол хадгалж чадахгүй гэдэг хэмжээд очихор байна шээ.
боддог. Сайнар чиглүүлсэн, муугар чиглүүлсэн энэ 76 байгаад дуртай бид өнөөдөр энэ нэг тусгаар төгтөн бүрийн хэрэгт байдлаа хатглаж сууж байна. Тэгвэл бид өнөөдөр энэ зовлон харж байгаа бол ахиад алах хэвчээ шүү. Бидэнд ирж уулзахгүй аюул ийм байгаа бол биднес дараач халахын кий парламентийн дарахлаа гэм үү. Тусгаар төгтөнд олон бүр сэтгэлгээжүүлэх гэдэг зүйл рүү алах мөн хийх ёстой гэдэг. Энэ үндсэн үзэл санаануудыг бас барьж бид одоо энэ сандыг уулзсуулсаа. Өнөхөр өнөөдөр та бид маань дэмжээд том агуулгаар нь хараад энэ том хөвчгийг энэ одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөд агуулгын хүрээг дэмжээд гарын үсгээр зураад явсан тохиолдолд бид ирэх хэрэгч намын юм. Энэ парламентд байгаа олонхийн зөвхөн за одоо 3 дахь намын төлөөллүүдийн дэмжлэгтэй гэдэг үг юм. Ажиллагаа гүйцэтгэх боломжтой ба гэж ингэж үзэж байгаа гэдгийг та бүхэн хэлье. Тэгээд төгсгөлд нь хэлэхэд ардын нам өөртөө эрх мэдэл нэмэхийн тулд эсвэл дараагийн сонгуул ялахын тулд их юм ялцгүй гүшүүднээс энэ асуудал тандахгүй гэдгийг дахиад баталгаатай хэлье. Та хэдийгээр бүлтгэж байгаа зүйл байхгүй. Би хэр мэдээлэлэн дэж хэлтий одоо өнөөдөр энд байгаа улсын намын дэж хэл. Энэ хаширцсан байдлыг чинь өөрөө өнгөрсөн 30 жил бий болгочиход байна. Мэдээж би ингэж хардах. Тэ мэ ингэж сэрдэх. Ингэж эсрэг сөрөг өнцгөөс нь харьцуулж гарах тавих хэрэг бол бүгд байна. Өөрөө арахгүй. Энэ өнгөрсөн 30 жил бүтээгдсэн юм. Харин дараагийн 30 жилийг ийм байхгүй тулд халахын тулд хамтдаа бүгдээрээ санаа бодлоо хэлэхэд оёо гэдэг зүйлийг хэлье. За баярлалаа.